Сайн уу? Өөр өөртөө хийж байгаа 100 хоногийн challenge юм байна. 14 дахь өдөр. За, энэ өдөр 89.4 хэлжинтэй байна. За, тэгээд эхний 1 литр цайгаа найруулж уусан. За, тэгээд коктейл найруулсан. Энэ нөгөө гүзээлзгэний коктейл дээр би хөлдүү cherry нэмээд хийсэн болохоор ийм ягаан өнгөтэй болцсон байна. Бас хөлдүү жимс хийгээд инхээр хийхэр гоё smoothie шиг болоо гоё болдог. За, тэгээ өглөөний 9 цаг 18 минутанд коктейл найруулж уусан. Тэгээ жаахан өлсөөдөөсөн болохоор хоёр ширхэг чансан өндөг идсэн. За, тэгээ өнөөдөр болохоор би Samsung-ийн төв рүү орж нэг ажил байсан. Тэгээ энэ Samsung-ийн лифтэн дотор зураг даруулсан байна. Жоохон тураад ирэхээр ингээд зураг аян тэнд даруулаад. За, тэгээд хөл нөгөө нэг сагс тоглож байгаад хөлөө гэмтээсэн байсан учраас физик эмчилгээнд орсон. За, тэгээд salmon загас гэдэг лөө монголоор salmon загастай түүхий үхрийн загастай ийм будаатай хуурга авч идсэн. За, тэгээд дахиад 1 литр цай уусан. Дахиад орой коктейл уусан. За, тэгээд орой шөнө ажилласан байгаа. Ажлынхаа газар зураг даруулсан байна.